Жил бүрийн 3 дугаар сарын сүүлийн 7 хоногт онцгой байдлын ерөнхий газраас гамшигт хамгаалалт дуу тохиогоо дуурхах сургалтын зохион байгуулагдав. Тэгвэл өнөөдөр нийслэл хотын 60 цаг дуу тохиогоо дуурхаж газар хөдлөлтийн гамшигт үед иргэдэг хэрхэн нүүлгэн шилжүүлэх талаар мэдээлэл өглөө. Үзэгчдээ энэ чимээг сонсвол хамгийн түрүүнд байгаа газрынхаа ширээнд ор түр хорогдох хэрэгтэй. Харин дараагийн дуут тохиогоор хэрв таны байгаа газраас гарах гарц аюулгүй байвал ойр байгаа талбай руугаа гарах ёстойг онцгой байдлын газрын албан хаагчид зөвлөж байна. Учир нь энэ бол газар хөдлөлт гамшигын үед дуурагдах дуут тохио юм аа. Авралын зам гарцаар гарахтаа иргэд манд ямар зүйлийг баримтлах вэ гэхээр эргэж харахгүй, түлхэхгүй, гүөхгүй, орилж хашгирахгүй. За тэгээд толгоогоо ямар нэгэн зүйлээс одоо хамгаалсан байдалтай тийм хамгаалах хэрэгсэл толгоо дээрээ тавьж, за барилга байгууламжийн даацын ханыг дагаж ингэж шатар бууж гарч ирэх ёстой байж. Улаанбаатар хотыг газар хөдлөлтийн идэвхтэй бүсэд байдаг гэж мэрэгжилтнүүд үздэг. Энэ чүүднээс зарлан мэдээний дуут тохиог 2014 онд бүгд найрамдах Солонгос улсын буцалтгүй тусламжаар 60 цагт байрлуулжээ. Уг төхөөрөмж нь 1.5 км зайд сонсогдох ярих текст хэлбрээр дэлгэцэн дээр мэдээлэл гаргах гэсэн 3 хэлбрээр ашиглагддаг юм байна. За энэ дуут тохиог жилд нэг удаа дуурах тийм ээ. Ер нь банкны дадлах сургуулийг хийснээр аливаа болзошгүй гамшиг ослын үед иргэд тийм ээ өөрийгөө бүрэн аврах, бүрэн тэндээсээ гарах тийм ээ амь насаа ингээд аврах боломжийг бүрдүүлж байгаа байхгүй. Тэрнээс одоо ямар нэгэн байдлаар дадлах сургууль хийхгүйгээр шууд ингээд энэ тохиог одоо юунд ямар тохиол нь ойлгохгүй ингэж байжгаад тэр орон байрандаа бас одоо өртөж дарагдаж насварах юм магадлал бол өндөр үүдэг. Тийм учраас иргэдийг утсан сэргийлэх, дадлагжуулах ийм зорилготойгоор явагддаг гэдэг. Дашрамдуулахад өнөөдрийн байдлаар нийслэлийн хэмжээнд 77 талбай ашиглаж болох 26 хорогдох байр байдаг байна. Өнөөдөр Сүхбаатар аймгийн төрийн байгууллагын аж ахуйн нэгжүүд нийслэл хоттой зэрэг гамшигын үеийн зарлан мэдээллийн төхөөр ажиллав. Аж ахуйн нэгж гамшигын үеийн бэлэн байдлыг хангаж талбай дээр нэгдсэн байдлаар чагссан байна. Зарлан мэдээллийн төхөөрийн дуудлагад 12 алба, за мэрэгжлийн 33 ангийн 1450 гаруй алба хаагчид оролцсон байна. Энэ сарын 24-ний өдөр Сүхбаатар аймгийн Сүхбаатар сумын нутаг тосон химийнх газар та гарсан хээрийн төмөр одоо хүртэл унтрааг байна. Сүхбаатар сумаас зүүн хоошоо 60 гаруй км-аас эхлэн дэгдсэн уг төмөр одоо Дорнод аймгийн нутгийг давнан асч менингийн талд хүрээд байгаа байна. Салхины үж их байгаагийн улмаас төмрийг унтраахад бэрхшээлтэй байна хэмээн онцгой байдлын хилцээх мэдээлж байна. Энэ төмрийг унтраахаар Сүхбаатар аймгийн онцгой байдлын хилцээс 2 машин 22 хүн, Сүхбаатар сумаас бүлэг 54 хүн, мөн Дорнод аймгийн бүлэг ажиллаж байгаа байна. Харин өнөөдөр Сүхбаатар сумын нутаг дэвсгэр олших тосон гэдэг газар талаас хэрэн төмөр гарсан байж байгаа. Энэ дээр бол одоо хүртэл унтраагүй ажиллаж байгаа Дорнод сумын аймгийн нутаг дэвсгэртээ одоо шалжилт үргэлжилж байна. 2014 онд Сүхбаатар аймагт 67 удаагийн хээрийн төмөр гарсан байна. Аймаг орон нутгаас төмрийн асуудал дээр анхаарлаа хандуулж, ой хөрийн төмөрөөс урьдчилан сэргийлэх, хамгаалах зөвлөл байгуулах тухай тогтоолын төсөл журам хилцүүлж баталсан байна. Зөвлөл нь аймгийн хэмжээнд гарсан төмрийн шалтгааны нөхцөлийг тодруулж, урьдчилан сэргийлэх арга хэмжээг авч ажиллаж байгаа юм байна. За, Арави Монгол компани зүгээс мэдээлэл гаргасан байна. Төрийн бус байгууллага бүлгэмийн гэсэн зарим хүмүүс үүн дотроо 2 Япон, 1 Солонгос цөмийн эсрэг төвтнүүд 3 сарын 18-нд хэвлэлийн баг хурал, харин 19-нд нь семинар зохион байгуулж, худал үндэслэлгүй бодит байдлыг зориудаар мушин говьсон мэдээлэл хийсэн учраас мэдээллийг залруулж бодит байдлыг хүргэх үүднээс хэвлэл хандх болсон гэж мэдгдсэн байна. Арави Монгол компани Кожи говь компани нь Монгол Улсын хууль тогтоомжийг мөрдөж, хүн ам, малын эрүүл мэндэд ямарч хоргүй нөлөө үйл ажиллагаа явуулж байгаагаа хариуцлагатаагаар мэдгдэж байна гэсэн байна. Кошаго компани нь Монгол Улсад 1997 оноос одоо хүртэл хаагуулын үйл ажиллагааг тасралтгүй явуулж байна. Энэ хугацаанд Монгол Улсын хууль журмыг чанд мөрдөж шаардагдах бүх зөвшөөрлүүдийг авч ажилласаар ирсэн. Мөн Кошаго компани нь олборлолтын лицензгүй учраас Дорногов аймгийн Улаанбаатар сумд уран олборлоогүй гэж уг мэдээлэлд дурдсан байна.
Кошогов компани үйл ажиллагааг уул уурхай яам ашиглалт малтамлын газар байгаль орчиногоо өвчлөлт ажиллаж уучлаа яам мэрэгжлийн хяналтын ерөнхий газар аймаг сумдын мэрэгжлийн хяналтын байгууллагуудаас хянал шалгадаг эдгээр байгууллагуудын 17 жилийн туршид хийсэн шалгалтаар Кошогов компани хайгуулын ажиллагаанаас үүдсэн засаг гэдэг илрүүлээгүй гэдгийг дахин мэдээд өгч байгаль дээрх энгийн цэцэргийн хэмжээ Монгол Улсад 1.2 микр зиверт цаг байдаг. За 2014 оны хэмжилтээр Дорногов аймгийн Улаанбаатар суманд Кошогов компани Дулаан уулын Хэрийн анги цэцэргийн хэмжээ 1.8 микро зиверт цаг байсан бол Зөөвч аваа Хэрийн ангид 1.7 микро зиверт цаг байсан нь байгалийн цэцэргийн энгийн түвшнээс 2.5-аас 3.5 дахин бага байгаа юм. Арабын компани нь үйл ажиллагаа явуулж байгаа улсынхаа орон нутгийн иргэдийн амжиргааг дэмждэг 2014 онд 11 сараас Дорногов аймгийн Улаанбаатар сумын 4 баг, Саншан сумын Зүүн Баян багт 2 жилийн хугацаатай 1.3 тэрбум төгрөгийн малын эрүүл мэндийн төслийн хэрэгжилтийг санхүүжүүлж байгаа юм байна. Энэхүү төсөл нь малын эрүүл мэндийн асуудлыг шийдвэрлэхэд малчтад ихээхэн тус нэмэр болно гэж бид найдаж байгаа. За Кошогов компани нь олон улсын стандартыг мөрддөг хариуцлагатай уул ухаан компани өгөөд Дорногов аймгийн Улаанбаатар сум Саншан сумын Зүүн Баян багийн иргэдийн асуудлыг бид нэн тэргүүн тавьдаг гэж тус мэдээлэлтэй Кошогов компани дурдсан байна. Багш бүр хүүхдийг хөгжүүлэх өөрийн гэсэн арга барил туршлагатай Тэгүс Скватер дүүргийн багш нар харилцсан бибинесээ суралцах үйл ажиллагааны туршлага солилцох зөвлөгөөнийг 2.16 дугаар сургууль дээр тус тус зохион байгуулжээ. Боловсрол соёо шинжилгээ ухааны ам хүүхднийг бүрийг хөгжүүлэх хичээл үйл ажиллагааны удирдамж батлан хэрэгжүүлж байгаа. Багш нар туршлага солилцсноор бодлогын төвшөнд шинжилгээ ухааны үндэслэлтэйгээр хэрэгжүүлэх арга зүй тодорхой олно гэж үзэж байна. Манай Эрдэнэтэн багш нар бол хичээл төлөвлөлтөнд 8 үе шатлалыг наривчлан боловсруулж гаргасан. 8 үе шатлалаар хичээл төлөвлөлтөд боловсруулж гаргаад энэнийг нэг жижиг төлбөр боловсруулалтын дээр сайн туршаад За үндсэндээ энэ ажил бол маш их амжилттай болсон. Манай зөвлөгөөний гол баримтлаж байгаа бодлого бол энэ хичээл төлөвлөлтийг 8 үе шатлалын дагуу наривчлан төлөвлөх хаваас сайн төлөвлөгөө боловсруулах хүн ажлаа ер нь бол сайн хийдэг шүү дээ тийм ээ. Түнчлэн салбарын сайдын урилгаар Япон улсын сайн дурын байгууллагын багш нар 3 сургуулийн 500 орчим хүүхдэд IQ хөгжүүлэх хичээл заасан юм а. Бид хэдийгээр өөр хэлээр ярьдагч энэ нь хүүхдийн IQ хөгжүүлэхэд саад болохгүй. Учир нь хүүхдийг өөр ин сэтгэхүгээр хөгжүүлдэг юм. Монгол хүүхдүүд маш ухаантай юм аа. Энэхүү зөвлөгөөнийг анхлан сургууль тус бүр дээр зохион байгуулж цаашлаад бүс, дүүрэг, нийслэл, улсын хэмжээнд гэсэн үйл ажиллагааны үе шаттай хэрэгжүүлж байгаа юм аа. Үзэгч та бүхэнд эхлэн мэдээ хөтөлбөрийн өнөөдрийн дугаар хүрлээ. Хамт тайсан үзэгч та бүхэнд баярлалаа. Мишел Групп компани Орсын холбооны улсын Новосибирск хоттой хамтран ажиллах санамж бичиг байгууллаа. Хоёр хотод соёлын өдрүүд ээлж дараалан болох бөгөөд энэхүү үйл ажиллагааг Мишел Групп зохион байгуулахаар болсон байна. Хоёр хотын бизнес эрхлэгчид төдийгүй худалдаа боловсрол шинжилгээ ухааны салбарын нэг холбож хамтран ажилласнаар томоохон ахиц гарна гэж үзэж байна. Энд бол шинжилгээ ухааны асар олон судалгаа шинжилгээний ажиллаж явагдаж байдаг. Хамгийн сүүлийн үеийн дуунаас хурд онгоц буюу бөмбөгдөгч онгоцуудыг энд хийдэг. За дээр нь бол JET 100 гэж нэрдэг ийм одоо нисэх хүчний томоохон судалгааны юмнуудыг энэ хотод байж байдаг. А Монголын олон оюутан энд сурч ирсэн юм түүхтэй. Новосибирск хотыг шинжилгээ ухааны хот гэж нэрлдэг тус хот нь 50 гаруй ихтэйд сургууль, 250 орчим томоохон үйлдвэр, 1000 гаруй жижиг дунд үйлдвэрлэлтэй юм аа.